сайн байцгаана уу? Дөвшөгийн подкаст эхэлж байна. За дөвшөгийн подкаст яг энэ цаг мөчид бас нэг хүндтэй хүнийг одоо зочноор урьсан байна. За энэ хүн бол манай Positive Mongolian-сийн одоо Канад дахь төлөөлөгч. За олон дунд бол Канад уянга гэдгээр алтарсан. За уянга маань бол одоо ороход бэлэн болоод байна. За тэгээ уянга маань бол Канадагаа монголчуудыгаа төлөөл за Канад та ер нь Канада руу зориулсан улсуудад зориулсан Канадад яаж амьдрах вэ? За тий Канада руу ер нь хэрхэн явах вэ гэсэн талаар маш их зүйлийг бас өөрийнхөө пэйж хуудасараа болон за YouTube чаналаараа бол маш их зүйлийг бол мэдээлдэг байгаа. За тий энэ нь бол маш зөв зүйтэй бас нэг Канада руу зорж очие тэнд бас амьдралаа төхнүүлэх гэсэн улсууд маань бол нэлээд бас хэрэг болдог надад харагдсан. Тэгээд бас энэ талаар Yern bol podcast ta osni ekhlüüliy gej botsiin ba. Yerkhiid bol tii. Teged bas Kanadiin uyangaag yern bidterd khoorondo nükhö oro ornoor nirsaragad Kanadi uyangaag bүр aamand ortsan beshtei tii. За тэгээд улсаар овгуулчихдаг ба. Улсаар овгуулна гэдэг чинь бас айгүй нэг хүндийн хэрэг юм шиг надад санагддээ шүү дээ. Тэ. За тэгээд юуны өмнө наа ч одоо өглөө болж байгаа учраас өглөөний минь төргий гэж хэлмээр байна. За тэгээд минь тэгээд манай уянга маань бас Төвшөгийн подкастыг сонгон сонсдог улсуудад бас нэг өөрийгөө товчхон танилцуулахгүй юу? За, маш их баярлалаа. Төвшөгийн подкастыг их олон нөгөө залуучууд, бүсгүүчүүд, хүүхдүүд үздэг, сонсдог. Тэгээд их сонирхолтой заримдаа ингэж үздэг подкаст, заримдаа сонсдог тийм. Их гой гой юмнууд нөгөө нэг гой гой зүйлсийн талаар ярьдаг. Тэгээ би бас подкастуудыг яг нөгөө хоолой хийж байхдаа эсвэл нөгөө мейкап хийж байхдаа ч юм уу сонсох аягүй дуртай байдаг. Тэгээл нэг гой толгоёо цэнэглээл авдаг. Тэгээд ийм гой подкастууд бас орж байгаа дээ их баяртай байна. За өөрийгөө танилцуулбал одоо яг миний хамгийн том үндсэн ажил бол хүүхдэд харж байгаа ээж байна. За тэгээд байнга суралцж байгаа. Энд ирсэн цагаас эхлээд Канадын соёл, тэгээд Канадын одоо Канад юу нь яагаад гоё юм? Яагаад тэгэхээр би ерөөсөө Канад явъя гэж бодоагүй байхгүй юу? Ерөөсөө мөрөөдөөгүй юм. Тэгсэн чинь маш олон залуучуудын мөрөөдөл нь Канад байна. Тэгээд л ерөөсөө Канад амар гоё гэсэн гэж хэлээд байхгүй юу? Тэгээд би яг юу нь гоё юм гэдэг талаас нь их одоо өөрөө сонирхоод тэгээд тэр сонирхлоо дагаад тэр маань миний ажил болоод тэгээд миний хобби болоод ингээд бүх юм холбогдоод ингээд явж байгаа. Тэгээд яг одоо миний бас өөр нэг одоо гадаа хийдэг ажил гэвэл одоо нөгөө Канадад шинээр ирсэн цагаач нарыг суулшуулгад тусалдаг засгийн газрын хөтөлбөр байдаг Canadian Way гэдэг. Одоо Канадын Канад руу гарах гарц гэсэн үг шүү дээ. Зам гарц гэдэг. Тэр хөтөлбөр дээр ажиллаж байгаа. За тэгээд тэр нэг өөр ажил байгаа. Гэхдээ тэрийг хэлэхгүй. Нууц ажил гэж байна. За. Яг л чиний нөгөө подкаст чи аюу олон сонсогчтой болохоор маш олон хүн ингээд зэрэг мэдээл авна шүү дээ. Тэгэхээр тэр ажилла шиг хэлэхгүй. За энэ дараа нууцлах чи гэж бод. Тийм. Яг реклам шуулталт яа. Йоо, за Канадын тэр юу одоо тэр нөгөө гарц гэдэг тэр төсөлд ажиллаж байгаа нь чи Монгол талаасаа монголчуудынхаа төлөөж мэдээж ажиллаж байгаа бах тий. А тэгэхээр бас тэр төслийнхэн талаар нэг жоохон дэлгэрэнгүй танилцуулаач. Тэр яг ямар учиртай юм тий. За тэгээ. Одоохон ба. Хамгийн нэг санаа ширчгнээд байна. Лаа өнгөртэй. За. За, Canadian Way гэдэг энэ хөтөлбөр болвол бүр манай хотод 1981 оноос хойш хэрэгжсэн хөтөлбөр байгаа хгүй юу? Тэгээд одоо 30 гаруй жилийн түүхтэй хөтөлбөр. За, энүүн дээр бол нөгөө канадчууд яг ийм equal буюу эрх тэгш байдлыг бүрдүүлсэн учраас Канадад хүмүүс дуртай байдаг юм байна. Тэгэхээр энэ дээр бол аль нэг улсыг төлөөлнө, аль нэг улс гэдэг бол ерөөсөө сонирн биш. Би одоо Монгол хүн гэдэг нь ерөөсөө тийм сонирн биш. Угаасаа нөгөө Канадад чинь ингээд орон орны хүмүүс ирээд ив найртай суурьшсан гэдгээрээ анги Америкас бол ялаа нэг бол Америк чинь жоохон аюултай аюултай юмнууд тардаг тий. А гэтэл Канадад бол маш бага. Ер нь бол терроризм бол Канадад болдоггүй а гэхдээ гэмт хэрэг бол мэдээж гарч байгаа хүн л байгаа болохоор а тэгэхээр энд бол яг нөгөө Монгол гэдэг одоо нэр маань мэдээж хэргийн хотод бол их сонирм. Тэгээд надаар бас их олон хүмүүс Монголын талаар мэдээлэл авч Монголыг төсөөлдөг. Тэгээд тэрүүнд нь тэр надад бүр айгүй том үүрэг болдог. Тэгээд би чинь нөгөө Facebook дээр ингээ Монголын тухай онцгой юм юу ерөөсөй ширэлт үрчж байгаа ангаарсан.
Тийм нөгөө гадаад хүмүүс үзчихдэг болохоор нөгөө уянгач нөгөө Монголынхын тухай ингээд онцгой юм гарах юм бол нүүдэлчээ надаас ингээд асууад байдаг. Тэгээ би ихгүй Монголд аялж очихгүй юм чинь яг орцсон орцсон үдэрэ хараг очоогүй нь ингээд одоо надаар дамжуулаад Монгол улсыг ойлгох тэр чигээрээ байг гэж боддог байхгүй юу? Тийм тэгээд энэ одоо хөтөлбөрийн тухайд бол би яаж энэ ажилд орсон бэ гэдэг нь айгүй сайн уу? Анх ингээ 2017 онд би жирэмсэн байж байхдаа энэ хөтөлбөр дээр нөгөө волонтер сайн дурын ажил хийдэг байсан. Тэгээд би сайн дурын ажил хий гэж бас тэр нөгөө нэг зорж очиагүй. Зүгээр л яг хуу тэднэрт ингээ тусламж хэрэгтэй. Тэгээд би бас нөгөө англи хэл, канадын соёл моёл юм ингээ суралцах дуртай болохоор нөгөө жирэмсэн багта өглөө болгонд тэдний зохион байгуулж байгаа ажилд нь очиж үзсэн байхгүй. Гэсээ бүр ийм том болчих өглөө болгоо ингээ юм болгонд нь явдаг. Тэгээд тэр хүмүүс яг харсан юм байна л да энэ уянга ингээл биднэрт тусалж ийм юм одоо юу гэдэг чинь нэг ойлголт авсан миний талаар тэгээд ингээл явсаар агаад энэ ажил дээр чинь ингээл хүмүүс ирж буцсан солигдно тий тэгээд ингээл орон тоо гэсэн чинь намайг өрсөн байхгүй тэгээд уянга одоо яг ингээд чиний одоо сонирхол хобби чиний хийдэг ажил бас одоо мэддэг чаддаг юмнууд чинь биднэрт хэрэгтэй бүгдээрээ хамтарч ажил хийгээ нав Монголд байхад түрүү жил хилээд тэгээд би ээжигээ асгарч байгаа юм аа ээжигээ харж байгаа тэр хооронд та нар хүн авал аваарэ очиход энэ ажилд байж ивэл би одоо дуртай наргуу хийнэ гэд. Тэгээд очисон чинь одоо хүлээж ирсэн эднэр. Тэгээд тийм тэгээд энэ чинь яг нөгөө цагаач нар ирж байгаа цагаач нартай ажиллах болохоор мэдээж хэрэг англи хэл хэрэгтэй. За тэгээд ихэнх цагаачдын тоог орчин үед хятадууд эзэлж байгаа болохоор хятад хэл хэрэгтэй. Тэгээд нөгөө зураг хөрөг авдаг тий. Тэгээд бас олон нийтэд харилцах тийм чадвар мадвар гэл юмнууд нас нөлөөлсөн баг. Тэгээд одоо тэр ажилдаа хийж байгаа. Энэ нь бол айгүй том хөтөлбөр ш. Канадад ирж байгаа шинээр ирж байгаа бүх цагаач хүмүүс манай энэ байгууллагт ирдэг. Одоо манай хотод бол тэгээд энэ чинээс үнгүй англи хэлээ сурдаг нат шиг тий. Үнгүй англи хэлээ сурна, арга хэмжээнд оролцсон ажилд зуучлуулж орно. Гэхдээ тэрнийхэн төлөө нэгч төгөр бид нар авдаггүй тэр хүмүүсээс. А зөвхөн хүмүүс ингээ хоорондоо гоё connection тогтоогоод тэр хүмүүс л энэ хотод одоо амьдралаа ингэж цэцгэлүүлэх нь нөгөө манай ажлын гол зорилго нь. Тэгээд бүх зүйл өнгөө явдаг. Яагадгүй л Канадын засгийн газар энэ хөтөлбөрт мөнгө төлдөг байхгүй. Зүг зүг. Гоё гоё юм байна. Тэгээд би бас уянгагаараас бахархаад байгаагаас нин нөгөө хэлмээр байна. Яагаад бахархаж байгаа гэхээр нэгдүгээр нь сайн дурын үйл ажиллагааг хүн дүрэн цаг хугацаа гэдэг бол хизээч эргэж олддоггүй маш хамгийн үн цэнтэй зүйл үү гэдэг. Тэгтэл тэр өөрийнхөө цаг хугацааг одоо хүмүүс туслахаар тий одоо тэр дундаас монголчуудтай ингэж зориулж агаад маш их баярлж байна. А дээрэс нь бас нэг бахархах шалтгаан манай Канадын уянгаал гэчих гээд байх яас ийц уянгаа мөр болохоор англи хэлтэй бас хятад хэлтэй а бас тэгээд бас солонгос хэлтэй гэдэг байгаа зү. Монгол хэлтэй ерөөсөө одоогөр энэ хэлийч зүгээр тэр чигт нь ингээ коллекшнерээ сурцсан байгаад байгаа. Тэгэхээр яа харахгүй л одоо өнөөгийн энэ 21-р зуунд амьдарч байгаа бид бол ер нь дэлхийн өөрөө бөөрөгх юм биш одоо ингээ хавтгай болцсон учраас ингээ олон орны улсуудтай танилцж олон орны соёлыг сурахын тулд энэ хэлийг бол заашгүй сурах шаардлагатай болчиход байна л та тийм. Тэгэхээр энэ олон хэл сурсны давуу талуудыг чи нэг товчхон бидэнд нэг хэлээч ер нь хэл сурах ер нь шаардлагатай байдаг юм уу шаардлагагүй гэдэг юм уу тийм. Тий, энэ чинь айгүй гоё юм байлээ. Би одоо жоохон бахта Диана Гүнжиг чинь ингээд нөгөө англи хэл сурсан хүн гэж боддог байсан байхгүй юу? Өөрөө жоохон болохоор. Тэгээ ингээд сонин сэтгүүлийн ингээд би сонин сэтгүүл амар цоглуулдаг байсан. Ингээд модель зэтгүүлүүдийн зургийг хайчлаа. Наборны шоколадны наборны хайлтган дотор ингээд хадгалдаг байсан байхгүй юу? Тэгэл тэр нь Диана Гүнжийн зургийг амар их байдаг. Тэгэл би Диана Гүнжиг одоо яаж яггүй англиэл сурсан болоо л гэж бодоод өгдөг хүн өөрхийн хэлээр ярьж ин гэж мэдвгүй. Тэгээд яг тэр нэг жоохон байх үеэс ахвуулаад ингээл гоё англи хэлтэй ингээл өндөр юм гоё халимж хүстэй тэгээл намхан хөтөл төрнөөс өндөр эмхтэй хүмүүс байдаг шүү дээ. Одоо би бас яг өндөр болчиход байгаа. Тэгээд нэг тийм хүмүүс л гоё санагдаад яг тэр нь одоо нэг өвөгдөл гэж ярьдээ шүү дээ тийм нэг би тийм болмоор байна гэсэн нэг тийм тохио байсан юм шиг байна. Тэгэл одоо англи хэлмэл сурах юмсан гэж бодлоо. Тэгтээ бол бүгд дохтой би аль жилийн унган хэлээр сураагүй. Зүгээр л одоо энгийн ирээдүйн зохицуулбар сурж байгаа. Дараа нь 50 дугаар сургуульд сурсан. Тэгээд нөгөө том болсон цагаасаа эхлээд энэ хэлнүүдийг одоо хөөцөлдөөд тэгээд сурсан. За тэгээд хэл сурах нь одоо хэрэгтэй юу гэвэл Монголд бол ер нь монголчууд ч бас боловсрлоо айгу хүн болгон ямар нэгэн хэл мэддэг сурсан байдаг байхгүй. Тэрийг ашиглах нь хамгийн гол нь.
Тэгээ миний одоо нэг ялгаатай одоо хэрвээч ингээд уянгаас мундаг сурчээ гэж бодчихвэл миний тэр нь юу нэ би дандаа ашигласан хамаг гол учир нь байгаа. Байнга одоо сурсан юм өөртөө ашиглаад хүнтэй хуваалцдаг. Би өрөөсөө нуудаггүй. Одоо ингээд Канадад яаж ирсэн ингээд хэд чинь би ингээд хэлээл өгөн бичээлтэй яриад чамд одоо тийм боломж байгаа юм би. Чи англи хэлтэй бол ийм боломжтой юм байна. Англи хэлгүй одоо нас мас чинь одоо жоохон хөширж ивэл яшгаа чи битээ яв Австрали явж гэдэг юм уу те. Хилээд өгчдөг байхгүй. Тэгэхээр би нөх хүмүүстэй юм аагүй сайн хуваалцдаг. Тэгээд сурсан бүх юм ашигладаг. Тэгэхээр тэрүүнд л одоо хамаг гол ялгаа байгаа. Тэгээд би бол гадаад хэлээ мөнгө гэж боддог. Бид нэр ингээ мөнгө их мөнгөтэй байвал гоё тий. Одоо орч үе. Гэхдээ тэр мөнгө хэрэглүүл бүр гоё байна тий. Хадгалал байгаад байх юм уу. Тэгэхээр гадаад хэлний үг болгон чи яг тэр затаа мөнгө гэсэн үг. Чи ингээд хилээ үгээ ингээ гоё арилжаад ингээд гаргах тусмал чи тэргөө гоё юм авна штэ. Тэгээд би бол яг гэж боддог. Одоо ингээд миний энүүгээр ингээ дүүр ийм жижигэн цааснууд дээр ингээ үг бичсэн байдаг. Тэгээд энэ үгүүд нь одоо яг хаа нөгөө хил усч амар анхаас нь сурж байгаа шиг бүр ингээд талгцсан өгүүлбэр ийм idioms зүрцсэн үгмүүгээр цэжилдэг. Тэгэл тэр зүрцсэн үгнүүдээ ингээд ам амнда давтаал инкер манай нөхөр хаяа хөө яасан миний хоор би мичин зүгээр ойр яга ганцар яриад ингээд тэгэл би зүгээр бишээ нэг сонирн байна ганцар ярмаар санагдаад байна гэхээр ёо би чамаас айж шүү гэл нэг чинь тоглол гэдэг юм. Тэгэл би өөр ингээд завгүй гэж байгаа юм чи би ганцар ярихгүй яа би ингээд тэгэл тэгэхээр тийм үү за яасан юу асуусан юм яа би хараад үг юм уу гэж хэлтийх байхгүй. Тэгэхээр нөгөө нэг ашиглах хүн хажууд чинь байхгүй бол ганцаараа ярьж болно шүү дээ. Хэл юм чинь тийм. Би оншууд л зээжсэн юм ганцаараа л ярьчихдаг шүү дээ. Өнөөдөр би юм сорсон морсон гэж. Чамаас нэр өгөхөөр. Дээрэн тасалсан учраас. Би харин чамаас харин айгүй гоё сони юмыг сонсоод авлаа. Хэл гэдэг бол мөнгө гэдэг байгаа шүү дээ. Өнгө бүр задгаа гэдэг төгрөг гэдэг байгаа шүү дээ. Тийм. Тэгээ тэрийгэл бид нэр ингээд арилжчих ил одоо өнөөдөр амьдралаа зарлуулж байгаа ч тийм би гараад хүнтэй ярьчих ил би ажилд орж ийн тэгээ сурсан хилээрээ би ажил амжуулж ийн түнс юу юу гэл ингээд ногоо тариал авахгүй шүү дээ тий одоо тэгээд манай энэ хүүхэд айгу сони юм байна хил болгоныг ялгадаг болсон тэгээд одоо ингээд хятад болон монгол хэлийг бол зүгээр л одоо нэг тийм шинэ хэл гэж бодохгүй байна зүгээр л бид нар айгу хятад сувм уу гэжтэй үздэг юм чинь зүгээр сонсдог байхгүй тэгж хаал англиар яриад аав нацсаар англиар яриад би нөгөө уцаар ингээл англиар ярилцсан гол бүр ингээл инээд нь хүрээл ингээл яг энэ хоёр нэг маяглаад байна да гэж боддгиймүү тоглоод байна гэж боддгиймүү ингээд цаг тусдаг. Тэгээд нөгөө хүүхэд чи яг нөгөө эхлээд юми чи яг ийм нөгөө аялга болон энэ өнгө айсаар тогтоодог тий. Хаар нь биш. Тэгэхээр нөгөө англи хэл чинь ингээд манай нөхөр өөрөө их гоё цэвэрхэн аялгаар ярьдаг болохоор би нөхрийг шууд копи хийдэг байхгүй юу дуурайж ярихад. Тэгэхээр нөгөө нэг өөр ийм аялгау сонсогдоод байгаа байхгүй юу. Тэгээд манай хүүхд ингээ гайхаад ингээ хардаг. Тэгээд би бас тэрийг гоё сэхил хэлнийхээ аялгау гаргаж ярил гоё штэ тий. Тэгээд тэрэнд бас айгүй анхаардаг. За тэгээд тэгээд сурах хүмүүс мөнгө гэж гомдол гаргах хэрэггүй хүмүүс минь ганцаараа ярь гэртээ. Тийм байна. За би одоо би бас энэ англи хэлтэй нилээ ноцортол байгаа тэгээд одоо ганцаараа сайн яриа. Тэгээд бас чиний саяны хэлсэн ямиг ойлгоод айгүй зөв юм байна гэж ойлгож авлаа. За би бол одоо бас чамтай юу яамаар гээд Канада руу яаж очих вэ? Канадад яаж байр сууриа олох вэ гэдэг талаар ярьмааргүй байна. Яагаад вэ гэхлээр тэр ямиг манай Уянгагийн пэйж хуудаснаас за тэгээд Уянгагийн YouTube чаналаас та бүхэн өөрөө ороод үзээрэй. А би хамгийн гол нь өнөөдөр төвшөө подкастера Уянгатайгаа юу ярьмаар байна вэ гэхээр чиний өөрийн үзэл бодлыг Уянга гэдэг хүн яг ямар хүн бэ гэдэг талаас нь бас нэлээд ярилцахыг бас хүсээд байгаа юм л та тийм. Тэгэхээр бас нэг чи өөрөө бас нөгөө Канадад амьдарч байгаагийн хувьд бас Канад хүний талаар би бас сонирхож бас асуумаар байна л та. Тэгэхээр тэрнээсээ эхлэе гэж бодоод байна. Тэгэхээр Канад ээж Монгол ээж ч одоо яг но ярины ихэндээ ч гэсэн хэлсэн шүү дээ би бол ээж гэх тэг. Тэгэхээр ялгаа байна уу? Одоо адилхан л бас ээжүүд шүү дээ. Гэхдээ одоо би бас ингээд Европын Шведэд байгаа ээж нарыг а тэгээд Монгол ээж нарыг хүүхдтэйгээ харьцаж байгаа харьцаа итрийг харахаар бас ялгаа харагдаад байдаг байхгүй юу? Чамд бас тийм байна уу? Ялгаа харагдсан уу? Харагдана. Гэхдээ би энэ дээр ингэж хэлнэ. Бүх хүн адилхан байна уу? Харин хүмүүсийн хүсэл мөрөөдөл тэмүүлэл нь өөр.
А гэхдээ трийг ингээ хэрэгжүүлж байгаа арга зам өөрөөр хэлбэл хүний ааш арын шинж өөр. Түүнээс хүн болгох нэг хүсэлтэй бүхдээ сайн болох юмсан тий бүхдээ ирүүл байл. Тэгээ трийг нөгөө хэрэгжүүлж байгаа арга зам өөрөөс чинь гарч байгаа характер тэр нь л ингээ хүмүүс өөр аа. А Канад эйж нарын хувьд бол амар төвчтэй. Би бүр ингээ одоо энэ насан дээрээ хүүхэдтэй болоод Канадад хүүхэд болсондоо амар баярлалтай шүү. Тэгээ би ингээ монголчуудыгээ муулаагүй. Гэхдээ би Монголд бол ингээ хүүхэд нуулангууд ингээ амар тэгин ээж нэг зөндөө харжсан байхгүй юу? Угаа ол гээл тий. Угаа ол очтой бити хуйлаад ойлвол тэг нингэн гээлсэн гэдэг. Тэгэхэд ингээд Канадад чинь нөгөө хүүхэд ингэж аа. Нэгдүгээрт хүүхэд, хоёрдугаарт нохоо муу гэрийн тэжээмэл амт. Тэгээ эмэгтэй хүн, тэгээд эрэгтэй хүн бол одоо тэр хойно бүгдийг хамгаалж явах хэрэгтэй. Тэгээд тэг хүмүүс нь бүр ингээд ирчүүдтэй Канад эрэгтэй хүмүүстэй ярихаар бүр яг нэг ээж аавын хүүхдүүд шиг энийг ярьдаг байхгүй юу? Яг ингээд жоохноос нь тэгээ суулгах чинь бид нар бол хинч биш, бид нар эднэрийг хамгаалж явах хэрэгтэй тий. Нэгдүгээрд хүүхэд тэгээ нохоо муур яад гэвэл одоо нохоо муур өөрийгөө хамгаалж чадахгүй шүү дээ тий. Бид нар хамгаална. А эмэгтэйчүүдийг ч гэсэн бид нар хамгаална. А тэгээд бид нар бол тийм гэсэн нэг тийм ойлголттой байл юм билэ. Тэгээд Канад яг Канад залуучууд а түүнээс биш одоо Канадад ирээд цагаатлаад хэдэн жилийн дараа Канад болсон Канад паспорттай жишээ нь Хятад, Солонгос, Монгол хүмүүс болж байгаа өөр аа. А яг Канад хүмүүс шүү дээ. Шар устэй, цэнхэр нүдтэй тий. Тэр хүмүүс бол эмэгтэй хүний урд уур хизээж гүйж орохгүй, хаалга онгоолгоно, ер нь нэг тийм байнгын нэг тийм байдалтай байдаг байхгүй. Хүнтэй заавал мэдлэн сайхан өдрийг өнгөрөөгөрөө гэж хэлнэ, баярлаа гэж хэлнэ, хажуугаар чи ингээ өнгөрөхдөө заавал excuse me гэж хэлнэ бүр тэр нь бол бүр яг ингээ цусны дотор нь бүр ингээ суулгах зү юм шиг нэг айл хөөхтөд шиг тийм байж байгаа байхгүй. Аа тэгээд нөгөө хүүхдийн яриа л өөрөө ороход одоо ингээ моол зоол дэлгүүр дотор ороход хүүхд төчсөй. Ингээл чарлаа штэ тий. Тэгэхэд бол би хүүхдгүй байхтай хста нэрэ гүсэн дээр нь алхахдаа чимээг болгочиход яадаг байналал гэж баг боддог байсан байхгүй юу? Маш гоё дэвчээртэй ээжнэр нь бол ингээл бүр хүүхдтэй уучрлаа л тэ миний хүү энэ одоо ийм тийм гэд бүр ингээл сүхрөө суудсан байж байгаа байхгүй юу? Канадад хүмүүс юу газар ингээл хөл мөлөөжигээ суучдаг шүү хаан чамаагүй. Тэгээс сүхрт суугаад ингээл хүүхдтэй уучрилж जैन. Жоохон дэвчээр нь багцсан ээжнэр бол ингээл сууд. Хүүхд мэнчээ ингээл жааш штэ тэ. Тэгэхэд ингээл тэгээд ингээл хараад яг аюулгүй байдал нь тэр хүүхэд уйлснасаа болоод асуудал орохгүй. Тэгээд ингээл одоо ингээл ерөөсөө загинж байгаа хүн ерөөсөө байдаггүй. Тэгээд нөгөө нэг ингэдэм байлээ нөгөө одоо та хоёр ч гэсэн нөгөө жирэмсний хичээл мичээл явж байгаа шүү дээ тий. Тэгэхэд хичээл дээр чи ингээл хүүхдийг загинж болохгүй, задаж болохгүй, ингэж өсгөн, тгийж өсгөн гэдээ ингээл зааж өгч байгаа. Зааж өгсөн ч гэсэн хүмүүс хүүхдээ загинаа задна шүү дээ. Одоо нууцаар бол мэдээж ирэх юм чи уурсал юм чи янз бүрийн болж байгаа. Ам тэгтээ заагагүй байсан ч хүн харин яг тийм амтан байгаа байхгүй ууралхаараа уураа хүн илэрхийлдэг нөгөө ааш зан нь өөр өөрөөр илэрдэг учраас тэрийг ингээд чанга хуйлаар хэлэх юм бол ядаж 10 зохих юмсан бол нэг зохичихсэн бол зохихгүй штэ. Тэгэхээр хууль нь яг тэгж үйлчилт юм байлээ. Түүнээс хойш Канадад 100% хэрэг гардаггүй сайхан улс биш штэ. Ингээд мэдээ үзэх юм бол бас л эвгүй ментэн сонсогдно энэ том газар чинь. Тэгтэл тэр хүн хуульд байгаа учраас бас арай хүчтэй гэсэн үг лээ тий. Одоо эсвэл хийхгүй хийсний дараа шийтгэдэг хуультай. А хэрвээ тэр юмыг ингээд додож болохгүй юм гэдэг хэлдэг бол одоо хүмүүс чинь тэгээл юу болох вэ гэдэг тий, бүр үхтэй. Аа. За энүүгээр төлөөлөд бол бас Канад хүн, Монгол хүн хоёрын бас ялгааг бас тавьчих мэдээллийг бас авсан байхаа. Тэгээд би бас илүү одоо дэлгэрэнгүй мэдээллийг бас чиний бусад юмудаас бас үзчээрэй гэж бас хүмүүст бас хэлмээр байна. А тэгээд бас уянгаас бас нэг зүйлийг асуумаар байна. Тэр нь юу вэ гэвэл Канадад очоод ч юм уу, Канадад хамгийн одоо бүр ингээд сэтгэлдээ суутлаа сурсан юм юу бэ? Юу байсан бэ? Бүр багасаа Монголд байхдаа огт мэдхгүй хүмүүсээрэн байгаад Канадад анх очоод үтсэн. Одоо манайхаар чи соёлын шок гэж хэлээд өгдөө шүү дээ. Тэр юм нь юу вэ? Начаста good question байна. Одоо би ингээд жолооны курсэд Канадад 4-5 жил болсныхан дараа сурч байна. Яа тэгэхээр би шууд шалгалт өгөөд үнэлэх авч болох байсан. А гэхдээ би сурсан дээр гэж бодсон. Нэгдүгээр сурах юм бол даатгал багтулдаг. А хоёрдугаар сурсан надаа өгөөчтэй тий. Би бүхэл бүтэн хүүхдээс булгаа явна штэ ганцаараа биш. Тэгээ сурж байгаа. Тэгэхээр энэ дээр бол тэр замын хөдөлгөөний дүрэн бол гайхамшигтай. Тэр тусмаа манай хот хүн цөөх учраас яад өгөөч. Би бүр анх ингээд замаар гарах гэж байгаа машинэрэг зогсож байгаа бүр гайхаад би юурээсээ замдээ ойртож ирээгүй байгаа байхгүй борж үү тээ. Тэгэхэд ингээд одоо би жолооны курс цуга ойлгож байгаа. Чи ингээд хоёр талаа ингээд заавал хараад тэр юм зам гарах нөгөө нэг жавооны гарцнаас 3 м 5 м-ийг хар гэж байгаа байхгүй.
Тэгээд тэнд хүн л харагдуулчих чий зогс гинэ. Тэгэхэд манай монголчин болохоор ингээд зам руу орсон үед бид нар зогсдгоо штэ тий. Зарим нь зогсдгоо штэ. Гарцсан дээр явж байгаа. Зарим нь зогсдгоо. Тий, харин тий. За тэгээд нөгөө жолооны курсэд би чинь нөгөө машина ингээд барай явахаараа зам дээр хүн байхгүй болохоор би явчихад байгаа байхгүй юу. Тэгэхэд л багш намайг ингээд за чи ингэж явах юм бол шууд унана уянгаа гэд. Тэгээд чи ерөөсөө тэгээд яг нөгөө дүрмээ бүр үнхээр гой заадаг. Би монгол жолооны курсэд суусан даа. Гэтэл одоо энд ингэж штэ чи гараа жишээ нь яг ингэж одоо энэ чи айлгаар хэлээ зүүн гараа 10 цаг дээр энэ баруун гараа 2 цаг дээр яг ингэж байх хэвчээ тий тэгээд нөгөө Монголд ингээ ухарж байхад машинаар ухарж байхад талиндол харагд заадаг байхгүй юу бид нар талиндол хараад тэгэхэд энэ болохоор blind spot гэдэг чи одоо чиний гар ийм байж байгаад гарнаас ингээ артлаа ингэж харч чадахгүй штэ тий Тэр энэ хоёр чиний тол юм байна л да. Тэр чи энэ толинд бол ийм л юм харна. Эннээс хойшхыг харч чадахгүй гэж зааж байгаа байхгүй. Тэр ингээ эргэх болгонд заавуучгүй бүр ингэж биеэр ингэж хурдан харах хэрэгтэй гэж заагаад байдаг. Тэгээ би анх нөгөө нэг оо Монголын ахрагч жолооч юм чинь чи шар үнэмлэхтэй. Толиндоо ингэж харч байл янгод үгүй үгүй дахиад ихнээс нэгэ намайг бүр дандаа ихнээс нь ингэж биеэр нь ингэж харуулд юм элэ. Тэгэхээр энэ бол замын хөдөлгөөний дүрм. Тэгээ замын хөдөлгөөнд яг жолооч болоо явах энэ нэг хоёр юм бол Монголд бол миний сурч байгаагүй бидний анзаардгүй юмнууд байгаа даа гэхгүй. Тэгэхэд манай хот бол одоо бүр тийм штэ. Хүн ингээл замтай ойртол ирэхэд машин дээр холоос зогсож байна. Тэгээд юмээс аль аль нь яарч болохгүй. Аль аль нэг ингээд аягүй гоё ингээд хөндлөн гаргадаг. За тэгээ өөр нэг ялгаа. Би чи хятад сурж ирсэн Монголд байсан. Ер нь бол ингээд дэлгүүр мэлгүүр гараал явах хаалга чиг зүгээр таксид л ингээд өмнөх хүн чинь өөр гараал тэгээл хаалгаа ичдэг штэ. Бинд бол төвдөггүй. Хаалгыг бүр ингээд бас л нөгөө зам гарч байгаатай адилхан. Би тэр холоос ирж яхад хаалга онголгоод ингээд зогсчдаг. Би бүр санаа зовоод ингээд гүд уухгүй юм. Хүн намайг хүлээгээд байна гэд. Тэгээд би баярлаа гэд хэлдэг. Энэ хотын бүх хүмүүс тийм. Заавал би биэндээ хаалга онголгож өгдөг. Одоо хүн харагдтал юм бол. Гэтэ тэр хүн ойлтод ирсэн болохоор биш. Хүн харагдсан бол гэдэг чи одоо холоос 10 метрийн дэндээс харж штэ. Тэгэхэд ингээд хаалга онголгоо зогсдог. Хизээч хүний нүүрэн дээр ингээд хаалга хаадаг. Тэр энэ хоёр бол миний энд ирээд яг ингээл тэгээ би бүр суралцсан. Тэгэхгүй би чинь нөгөө ингээл өөрөө ороод өөрөө хаалга онгологч ороод өөрөө хаачдаг. Тэгээ манай нөхөр хэд хэд удаа ингээд уянгаа өөрөө орчоод битээ ингээл хаалга хааж заавал арцлаа ингээд харчихъя гэж тэгж хэлсэн байхгүй. За одоо яг ингээд сурцсан би бас дэлгүүр мэлгүүр авахаар ингээд арцлаа заавал хараад хүн ирж ивэл ингээл өксөрөө нөгөө хаалгын бүхэлдээ орч иртэл ингээл хүлээ. Яг сурчдээ юм байлээ. Уу харин одоо яг иймэрхүү юмнуудыг л одоо тэй сургуульд нь ч гэдэг юм уу эсвэл аав ээжин ч гэдэг юм уу одоо аав ээжин сураагүй байгаа хүмүүст л одоо сургуульд нь л зааж өгмөр санагдаад байгаа байхгүй манай Монголд энийг одоо заадаг хач алга би үр гайхаад байгаа байхгүй тий Үгүй одоо ингээд заахаар бас нөгөө бид нар шиг нөгөө нэг ээж аав нар нь мэдхгүй болохороо бид нар гадаа гараад халуун үзээ таснаас хийгээд ахаар нөгөө хүүхдүүд чинь сурсан юм аа биелүүлэх орчин байхгүй Тэгээд нөгөө иний чинь архлаа гэдэг ааш шүү дээ тий. Тэгэхээр нөгөө бидний одоо ингээд яриад байгаа чинь бас зөв. Яа одоо бидний 5 настай хүүхдүүд сонсохгүй ээж аав нь сонсож байгаа шүү дээ. Тэгэхээр ээж аав нь ядаж ингээд хаалга онголгоод ингээд зогсдог болчих юм бол нөгөө хүүхдүүд чинь. Гэтэ энэ ингээд аюул чухал байгаа юм. Түн хүнд тийм дээр нь ч хүний гар хүл хавчвал яах юм. Энд чинь аюулгүй байдал тий. Хоёул энд бол нэг хаалгаар бол амар олон юм бас. Би нөгөө сая нөгөө зун Монголд өнгөрдөг зун шүү дээ Монголд очиод нөгөө номын их дэлгүүрт оо хүнс авчаад тэгээд нөгөө нөгөө чирж авсан Вагнер одоо тэр нөгөө юун дээр ингээд чирж авдаг юмнууд байдаг шүү дээ тий хүнсний дэлгүүр болгоно тэгээд би энд болохоор ингээд тэрийг ингээд тэнд дотроос авж байгаа бараг бүтээгдэхүүнүүдээ юун дээр өрчөөд тэрийг ингээд юун дээрэ давхарлаж ингээд хурааш тавьдаг байхгүй а Монголд би яг тэрийг ингээд чирчээд Яг ингээ очиж чи тэр лангууны тэрүүгээр дүүрийн ингээд нөгөө нэг энэ нөгөө чирдэг ваг ингээд тарцсан баг аахгүй. Тэгээ би бүр гайхаад тэнгүүтээ миний уртлын хүн уртл ингээд өөрх хэмиг авчаад тэрийг ингээд цааш нь түлхчихэж байгаа. Тэгээд хайчдаг. Тэгэхээр би бүр гайхаад би тэг өмнө нь Монголд байхдаа тэгтгэл байсан юм бэлээ л дээ. Тэгээ тэрийг хөрхийн минь одоо номингийн нэг ажилтаа хуржрээл ингээд цуглуулаад ингээд аваа явдаг л байсан юм бэлээ. Тэгээд миний бүр шал сонир санагдаа яагаад бид нар энийг ингээд яатсан бол ингээд давхарлаа хажууд нь тавьж болохгүй гэдэг. Тэгээ би бүр хүмүүсийн нүдэн дээр миний ар зөндөө хүмүүс очирж байгаа шүү. Тэгээ бүгднгийн цуглуулад бүгднгийн давхарлаад ингээд тавиад өөр химиг бичүүлээд ингээд гарч чинь миний арын хүн миний давхарч тавьсан дээр дахиад давхарлаад тавьж байгаа байхгүй. Тэгээд би ингээд явж явахдаа бодсоохгүй. Хүн ерөөсөө өөрөө л тэг
нийгэм үлгэрлэж үзүүлэх юм бол миний ардах хүн намайг харсан болоод аа дараагийнх нь ингэх юм байна гэж явдгийм байна. А би ингээ бас тэр хүн шиг ингээ таяа явчих юм бол ингээл явдгийм байна гэдэг юм ийм ойлгож авсан л та. Тэгээ энд нөх сурцсан юм болохоор чи ингээ өөрөө ирэхгүй гараад байгаа байхгүй тий. Би бас наадаж ингээ нөхрөөс аюу ол юм сурдаг байхгүй. Би ингээл одоо хүүгээ тэмэрж ороод хүүхэд нь тоглоом дэлгүүрт ороод ингээ юмнуудыг аваад газар тавиад ингээ тоглосон. Тэгээд би ганц хоёр юм ин хураачаад хүүгээ тэмрээд ганц хоёр юм ин хураагаагүй явцсан байхгүй. Тэгсэн чинь хүү нөхөр ингээ араас хурж ирээ. Тэгээд би тэр газар байгаа хүр төмпөн хүүчин унгаас энэ шүүгээ хэлсэн чинь манай нөхөр нэг тэгээд дэлгүүрийн бас бүр нилийн эсрэг талд нь хурцсан байсан. Манай нөхөр буцаж очиод тэгээд нилийн холтсон маш их очоод тэр тоглоомнуудыг буцаж өрч тавиад тэгээд бид тэрийг ирж байгаа байхгүй. Тэгээд би бодож байсан хэрвээ ингээд бид хоёр хоёулаа ингээд Монголдо төрж өсөөд одоо тийм байсан бол хүний хөдөлмөрийг ингээд үнэлж мэдэхгүй тэгээд за явцсан юм чинь ингээд аргуул гараа явж байгаа даа гэж бодсон. Тэгээд нөгөө Канадад бас нэг юм ингээд хүмүүс 0 орчод одоо эмгтэйчүүдх нь ойлцол орно шүү. Ингээд тэр угаалт уураа ингээд арчиж зогсож идэх шүү. Ингээд одоо ингээд хүн гараа угаахаар чи ер нь ингээд усмас үсэрчдэг шүү тий. Тэгээл нөгөө цаас салбитг нь хангалттай юм да хааж явсан. Тэрийг ингээд татаж аваад ингээд тэрийг ингээд цэвэрлэгч арчин гэсэн тийм ойлголтгүй байгаа байхгүй юу. Цэвэрлэгч байгаа шүү тэр газар тий. Гэхдээ тэд нэр ингээд өөрсдөө ингээд арчиад ингээд тол мольд руу одоо зарим эмгтэй хүмүүс усмсээ ингээд ус үсэрч шүү тий. Тэр тол мольдыг ингээд арчиж зогсож идэв. Тэгэхээр энэ л одоо нэр тэрийг арчичихад юу аа юм бэ тий. Нэг секундэд ажиллаж шүү. Тэгээд нөгөө яг чиний хэлж байгаа зүг одоо бид нар ч гэсэн Монголдо эргэж очиод бас нэг иймэрхүү байдлаар ингээд гэтээ эндээсээ шамтарч болохгүй. Би ингэж бодож байхад энэ хүн гэсэнгүйгээл бид нар ч амар гомдчихдээ шүү дээ. Тэгээд яасан ч ажиллах юм байна гэд тээ шамтарч болохгүй. Би ингээд хураахад тэр хүн шидэн би хураасан чигээрээ л энэ амьдралаа дуусгах хэрэгтэй. Тэгжээд өөрчлөлт авчирна. Тэгхгүй ингээд аа монголчуудтай ингээд тэгээд онцгүй шүү дээ. Би өөрөө тавьхаар эднэр ингэж гэл байх юм бол хэзээ ч өөрчлөгдөхгүй учраас бид нэр ингээ хийж байгаа ажлаа шантрахгүй ярьдаг юм аа ингээ гадаад тахтай ярьчаад очихороо яг биеэр үзүүлээд тээ хийгээл ах хэрэгтэй. Тэгээд сая нөгөө энэ дээр нэг юм гарсан. Манай бизнесмэнүүд бизнесээ Монголд оруулж ирж яаж худалдах талаараа л боддог болохоос биш тэр бизнесийг чинь дагаа цоо шин соёл орж ирж байгааг ерөөсөө мэддэггүй юм байлээ. Тэгээд сая нэг хэсэг нөгөө памперснуудаа булаад нөгөө юу болов аа тий тэрийн хүмүүс илрүүлээд тий хүүхдийн памперсыг тул болгол ирэг дээр болตก гэд. Тэгэхэд нэрэ намайг энд хүүхдээ төрүүлж яхад манай Венесуэл найз надад юм нөгөө памперс хайдаг тусгай хогийн сав өгөөд тэгээд би цаа яшиг оо одоо энэ одоо зүгээр хогийн сав надад ачнадтай гэж бодож ирсэн. Тэгсэн чинь үнэхээр тэр памперс хайдаг сав чинь ингээд өнөр гаргадгүй юм билэ. Таир одоос тэрийг авна штэ. Тэр яг тэндээ ингээд хаяа зөвхөн памперс хаяа дахаар нөгөө хүүхэд томрох тусам баас шээс нь өнөрсөн болно штэ. Тэрс өнөр гарахгүй тэр уутаа ингээд дүүртэл. Тэгээд тэрнийхээ амыг ингээд зангилдаад ингээд хай гэсэн зург нь байгаа штэ. Тэгэхээр Канадад ингээд хүүхдэд болохоор памперс зарахтай тэр хүн танд хогийн савыг чинь давхар хилж өгдөг. Аа тэгэхэд Монголд болохоор памперс чинь бидний хувьд амар шин хэрэглээ хэлсэн шүү дээ. Яг үнэндээ дайперс гэж хэлдэг байхад бид нар одоо хүртэл памперс гэж буруу л ярьсан хэвээрээ тийм. Тэгэхээр энэ хүмүүс энэ памперсыг оруулж ирж бидний ажлыг хөнгөвчлөх нь үнэн боловч энийг яаж хаях нь бас хамт нөгөө нэг заах ёстой юм билэ. Тихгүүгээр ингээд зөндөө олон гоё юм оруулаад ирдэг. Зөндөө олон гоё будаа хашаа, зөндөө олон гоё смарт ингээд бэлэдэг оруулж ирж байгаа нэг дэлгүүрийн худалдагч нь л нэг биднэрт нэг ажлын завсраар тайлбарласан болвол тэгээл бид нар өөрөө англи хэлтэй болохоор хэрэглэдэг шүү дээ. Тэгэхэд ингээд хэрийгээ ингээд хэрэглээд эвдрүүл яах юм? Одоо тэгээд энийг яаж аюулгүй ажиллуулах юм? Тэр бүх ингээд соёл заавар ин хэлэхгүйгээр баахан гадаад бичгтэй юм. Одоо чи номинд ингээд орж ирээд харахад монгол бичгтэй юм амар ховор шүү дээ, тийм. Бүх юм гадаад. Тэгээд тэр олон гадаад юмгээ гадаад хүмүүний одоо хэрэгэлдэг тэр соёлыг бид нарт нөгөө соёлын хэрэглээг нь танилцуулахгүй шууд зарчдаг юм билээ. Тийм байна. Манай уянга саяста айгүй зүү юмыг хүндчихэж шүү. Хэрвээ те бизнесмэнүүд та гадаадаас ямарваа нэгэн бүтээгдэхүүн Монголдо нийлүүлж оруулж ирэх гэж байгаа бол тэрнийхэн давхар бас соёлыг нь бас танилцуулж тэрэн дээр бас арт өмнөдөө бас тэрнийг нэг л бүтээгдэхүүнөөр оруулж ирж байгаа юм чи энийг ингэж хэрэглэн ингэж одоо устгах нь ингэн гэдэг ямиг бас давхар суртлах хуулгыг нь хийж агараа гэдэг юм ийм хэлж шүү дээ. Маш зөв тийм. Тэгээ одоо энд бол дэлхийн нөгөө нэг өндөр хөгжилтэй одоо лаг орн Канадын чинь хөгжлийн нууцыг ингээд би одоо ээж хүний нүдээр хараад ажиллаараа дамжуулаад ингээд хилч өгöd байгаа хэрэг хүмүүс. Аа тэгээд одоо бас нэг өөр юм нь би ингээд анх ирсэн үг л ингэжээсэ.
одоо ингээд өвлийн үйлдэл хэлж гээ. Тэгээд дуугаа солино. Тэгээд дуугаа солих талаар хичээл орноо. Шинэ иргэд ирээрэй гэсэн байна. Би бүр ямар тэнэг хичээл вэ? Дуугаа солих талаар гэж бодсон. За за би чинь бас техникийн мэдлэг муутай юм чи англи хэлээ сурая да гэж очижсэн байна. Миний бол бүх юм бол англи хэл сурах дээр төвлөрүүлсэн. Хөршөө мундаг бол ингээд. Тэгээл би очдөг байсан юу ч байсан гэсэн. Тэгээ очсон чинь нэрээ үнэхээр хэрэгтэй хичээл байсан. Яг нь би өвөлтөө орноос ирсэн болохоор би окей өвөл мэдэн. Тэгсэн чинь Латин Америкаас ирсэн нөгөө засгүй орны хүмүүс чинь нэрээ мэдгүй шүү дээ. Тэд нэр. Тэгэхээр Канад улс хардаа өвлийн үйлдвэрлэлд яаж бэлтгийг заадаг? Дууга яаж солихыг заадаг? Тэгээ энэ хүмүүс ингээд соёлтой да мундагтай биш улсын заагаад өгчдөг учраас ингээд хүн чинь нэг юм ингээд сонссон бол сонсоогоос ир штэ. Яаж игээд нэг сонссон юмнийхэн дагуул явна үсттэй тий. Тэнгүүд ингээд заа. Дууга солихыг жишээлбэл зөвхөн Walmart дээр, Costco дээр солино. Тим тим хэмжээтэй одоо дууч нь амар олон янз хэмжээтэй мэт штэ тий. Тим хэмжээтэй дууг тэнд солино. Нэрэл хэлж өгөхгүй бол би одоо жишээ нь Walmart руу нэг очивол, Costco руу нэг очивол бид нар бол Монголд ингээд юм хайгаал явж идэв штэ тий. Тэр чин энэ хултрага гулгаан тгийж явж байгаад аваар усалт орвол яах юм чи зас амар ордог штэ. Тэгэхээр яг ингэ хилээд өгчт юм байлээ. Тэгээ хүний цаг хугацааг бас химнээд байгаа байхгүй. Тий? Тий. Гэхдээ одоо Монгол ингэ дүүр Япон машинтай бид нарт Япон машин яаж унах талаар тийм юм заасан уу Toyota компанийхан. Тий? Бид нарт одоо машин жолооны үнэмлэх авах талаар л заасан. Түүнээс биш одоо энэ машин чинь дугуйга яаж солих юм тэргээ заагааг өгч би машин ундаг байхдаа тэгээл тэр нөгөө шар адны тэрүүгээр техникийн захаараар л ингээл хэрэгэлтэй л тэгээл нөгөө техникийн мэдлэггүй болохоор хүмүүс шулуулаад явдаг байсан яг үнэндээ. Тэгэхээр чинь энд бол ингээд хүмүүс би бинийг ерөөсө шулж одоо нэг юмыг 10 долларын 20 доллар гэж ерөөсө зардаг. Яг усан ингээд бүх юм заагаад өгсөн болохоор тэр зааврынхан дагуу л ингээд явчихдаг байхгүй. Тэгээ тэр бол хамгийн чухал амь насанд хэрэгтэй хичээл бол тэр байсан шүү дээ. Өвлийн дуу солих хичээл. Монгол тийм хичээл явуул хүн очихгүй дээ. Тэгэхээр очихгүй. Тэгэхээр манайхан чинь ингээд мэддэг ч юм шиг мэддэггүй ч юм шиг ингээд явсаар агаад тэгээ одоо ямар их зам тээврийн аваар осол Монголд гарч ийн. Тэ бүгд л хайр хэмжгүй байдал мэдхгүйгээс л болж байгаа шүү. Мэддэг байсан бол хүн одоо тийм юм хийхгүй шүү дээ. Тэ. Тэгэнгүүт чинь тэгээ тэр Венесуэл охин ингээд цас орсон чинь ингээд байгаа юм чи ингээд сараад ингээд анх удаа тэгж байгаа юм чин дугуй солихыг яаж мэдхий. Тэгэхээр яг тийм хүмүүс цаах хэрэг. Тэгээд нөгөө хаусны амьдрал заяо. Канадын ингээд хүмүүс ингээд Канадад ирээл гоо хаусанд амьдрал гэж боддог шүү дээ тий. Өнгөцөн бодоход тийм боловч хаус бол маш их арчилгаатай амьдрахад. Орон сууцнаас илүү тий. Орон сууцнаас илүү ядаж бид нар цасаа цэвэрлэнэ. Одоо апартаментд суудаг хүн бол ингээл хүн ир цэвэрлэхийг хүлээгээл бараг цэвэрлсэнгүүгээл уцаар яриа сун штэ. Тэгэхэд бид нарт ингээл цас цэвэрлэх машин хэрэгтэй. Тэр машины чинь 4-5,000 доллараар авна. Тэгээд тэрүүндээ би нөө юу хийдэм мэлээ ш дизель хийх. Тэгээд тэрийг ингээл ажилуулна гээл манай нөхөр надад зааж өгөөл. Тэгээл би ингээл сурмаг байв я өөртөө шаар хийсэн чинь. Энд дээр нь дар ингээл түлх мүлх гээ надад зааж өгч байгаа. Тэгээл тэгэхээр нэрээ ингээд хаус маусанд амьдрна гэдгийг чинь үнэхээр энэ нүтгийн хүмүүсээс нь ингээд суралцчих ил амьдрахгүй болвол аюултай шүү дээ тий. Бид нөр энэ цахилгаан хогоо цасандаа боогдоо гарч чадахгүй л яах вэ? Энэ цас чинь тэгээ яах юм хин зургуу нөгөө далаа уур амьсгалтай учраас хатуураад цэвэрч болохгүй болчтой юм билэ. Тэгэхээр яг тэр нөгөө сэвсгийгэл орсон дайрууд юм шиг үрлж мөрлөв. Харин тэр суралцгал хэрэгтэй юм билэ. Үгүй юм. Харин тийм ээ. Одоо яг ингээд сургууль тэр болгон заагаад идэггүй. Тэгсэн мөртлөө амьдрал хөтөр болгон хэрэг болоод идэг. Цаг тотомд өгүүлэгдээд идэг. Тэр зүйлсүүдийг л одоо яг энэ ингээд хүмүүст ойлгуулж хэлж үл заадаг юм орон зайл одоо яг өгүүлэгдээд байна л да. Энэ орон зайг л тий бид нар хийх ёстой юм билэ. Бид нар гэдэг маань гадаадд амьдарч байгаа энэ бүгдийг нүдээр харсан бид нар л энэ бүгдийг хэлж өгөх ёстой юм билэ. Одоо чиний төрөний наад хэлдэгч яг үнэн бахгүй. Өнөөдөр одоо манай монголчууд бас ингээд хаус одоо яг чиний хэлдгээр те бас өөрийн гэсэн амьны орон сууцтай болоод бас ингээд те хаша байшиндаа өөрийн гэсэн бас нэг байшин барай л ингээд өнөөдөр амьдарч байна. Тэгэхдээ өнөөдөр яг хауст амьдрна гэдэг чинь орон сууцнаас орон сууцад тэр одоо юунд амьдрдгаас ялгаатай нь юу вэ? Яаж амьдрах, зөв амьдрах хэвээр гэдэг талаар бид нар өнөөдөр ямар нэгэн номнос ч гэдэм үү, юунес гэдэм үү, тийм юу байна уу, гарын авлагач гэдэм үү их хилтер байхгүй байгаа байхгүй яг үүндээ бол тий. Харин тийм. Тэгэхэд энд ингээд гарын авлагууд нь одоо надад би тийшээ босхоор чамд үзүүлнэ. Канадад яаж амьдрах талаар зөндөө олон ном энд нэг нь. Би одоо дандаа ийм ном уншсан уу шүү дээ. За. Одоо энэ хүмүүс чинь оо миний Канадад амьдрах 21 алхам гэж аа энэ. Хүмүүс чи одоо гойн
ямар хатан хааны түүх мөхөн уншиж байгаа шүү дээ. Би ч одоо ийм ном үзлээ уншдаг болсон шүү дээ. Канадад амьдрах 21 алхам тий. Одоо хэрвээ чи ганцаараа ирэх юм бол Канадад яаж амьдрах уу? Тэгээ Канадад ингээд хүл гараа олоод амжилттай ингээд амьдрсан хүмүүсийн түүх мөх гэ. Тэгээ энэ дээр ингээд өөрийнхөө ойлгосон ойлгосноо бичдэг тий. Энэ хүний түүхийг сонсоод юу ойлгов гэд. Тэгээд ийм ном одоо манай гэрч бүр амар их байгаа. Тэгээд ийм номыг энэ хараа засгийн газар хийдэг. Засгийн газрын лого аваад. Ийм биш тий. Тэгэхээр манай засгийн газар юу хийвэ? Бид нэр бараг засгийн газрын ажил хийгээд байна ч аа соёл сурталчлаа тий. Тэгээд уянгаас бас хүсэх юм байна. Чи хэрвээ болцолтой бол наана одоо ёстой л нөгөө хаавуст амьдрах ч гэдэг юм уу? Тиймэрхүү юм байвал наадга чи нэг сайн тэр юундээ өөрийнхөө пэйж хууц юунуудаа сайн бичиж чагараа да. Тийм, тэгнэ. Чи энийг хардаа одоо жишээлбэл ингэсэн мэт те. Одоо Канадад дөрмөнгүүгээр те дөрмөөс гадуур заавал мэдэх ёстой зүйлс гэж байгаа байхгүй. Одоо бүх юмдээр бичсэн гэсэн чи жишээлбэл тэр саний дугуй солих тухай те. Энийг бол одоо хүмүүсээс олж авдаг ч юм уу те. Тэгээд харин менежинг юм маань мөнгө хүртэл яаж өдөрдөж зохицуулах вэ гэдэг талаар ингээд эн чинь биднэрт зориулсан ном байхгүй юу шинэ ирэхэд. Тэгээд ийм олон ингээд юмыг энэ уулс ингээд ийм их цаас ном ингэж хөвлөж ийм хүмүүс энэ төвшөнд хүрсэн. Түүнээс энэ Канад хүмүүс төрөхтэй ийм биднээс илүү соёлтой хаалгаа онгологдог хүнд зам тавьж өгдөг ингэж төрөөгүй шүү дээ. Тэгээ бид нар шиг л үнсэн. Энэ олон ном сонин уугахгүй хөвлөөд бид нар шиг ингээд одоо тэрийг хүмүүст ингээд түгээхийн төлөө нэг хэсэг хүн ажиллаа шүү дээ. Тэгсний чинь одоо энэ улс ийм болсон юм байна. Түүнээсээш Канад ч бас нөгөө баялаг ихтэй орон. Мэдээж уул уурхаа алтаа ухаж байгаа. Гэхдээ дандаа энийг ухаж бас баяжаагүй байхгүй. Тэгээд маш олон гадаадын цагаачдыг одоо боловсралтай хүмүүсийг энэ улсад авчирч одоо амьдруулаад байгаа боловч бид нар энд ажил хийгээд татвар төлж байгаа зү тий. Эргээд эн чин чадалтай хүмүүсийг авчирч одоо нэр нам ажил хийлгээд тэгээд тэр татварын засгийн газар аваад одоо тэрүүгээр ингээд энэ улс юм болж байгаа. Түүнээсээ дандаа алтаа ухаад нүрсээ ухаад хятадараад одоо манайхын чинь тийм ойлголттой тий. Улсын хөгжлийг үл яг тэгэл гэж ойлгоод ахшгүй байна тий. Тийм. Манайхан бол тийм. Тэгээ би төвшөгийн нэрээр подкаст нөгөө бүрст амар ам болчихсон юм шиг. Төвшөгийн манд подкастыг их олон төвшний хүмүүс үздэг юм чинь. Би одоо нэрээ Монголд очихоор соёл судлалын багш имээр байна. Тэр Facebook дээр бичсэн намайг багш ийвлийг олон хүн бас гайгүй хэмжих юм шиг. Яагаад гэхээр би хүмүүнлийн ухааны их сургуульд сурж байхад соёл судлал гэдэг хичээл ордог байлаа. За. За тэр хичээл дээр юу заадаг вэ гэхээр эртний Грек-Ромын соёл гэж заадаг байхгүй юу? Эртний Грек-Ромчууд тийм байжээ, ийм байжээ гэж яриад өгдөө. Тэгэл яг уу ярина, яран төч омл юм чинь тий. Гэхдээ одоо орчин үеийн соёл судлал чинь бас жоохон өөр болсон. Бүн төрлөختний соёл судлал гэвэл тий. Тэгээд Монголд ерөөсө олон соёл гэдэг юмны тухай ерөөсөө ярьдаггүй. Тэгэхээр Канадад олон соёл гэдэг юмны тухай зэн ярьдаг. Тэгээ би нэг өөрөө одоо яг олон орны хүнтэй ажиллаад дандаа энэ чиглэлийн юм хийж байгаа. Тэгээд хэл ус сурсныг тий. Одоо энэ бүх юмнуудаа дамжуулаад нэр Монголд очихоор соёл судлалын багш болмоор байна. Чи за би чамайг багшаараа би яг гэдэг. Чи намайг багшаар аваа. Би харин яг чамтай яг санал нэгддэг байхгүй. Улс их орны хүмүүс зарим ус тэгэд өгдөө. Улс их орны хөгжил юу вэ гэж асуухаар ингээд тий. Өндөр байшин ч гэдэг юм уу? Аль эсвэл одоо тий. Техник, технологи тэрийг хөгжил гэж ойлгоод өгдөө. Үгүй хөгжил гэдэг чинь тэр улс их орны хүндэ байгаад байгаа юм шиг надад ажиглагддаг байхгүй. Хүнээ хэр сайн соёлжуулж чадсан, хүнээ хэр сайн боловсруулж чадсан орон өөрөө дэлхийн хамгийн өндөр хөгжилтэй орнууд болж хувраад байгаа байхгүй. Тий. Тэгэхээр энэ хүндээ л анхаарах хэрэгтэй. Ард иргэдтэй л анхаарах хэрэгтэй. Ард иргэдтэй соёлжуулж боловсрал олгомоор санагдаад байгаа хөөхгүй. Тэгээ ерөөсөө боловсралын тэгээ тэрдээ бид нэрийг ашигла. Тийм энэ гадаадд амьдарч байгаа энэ монголчуудыг ашиглах хэрэгтэй шүү дээ. Энэ соёлыг хүссэн хүсээгүй ингээд бүр шоконд ороод балбуула өөрийнхөө биед ингээд шингээсэн энэ гадаадд амьдарсан олон жил амьдарсан энэ монголчуудааг сайхан бүрэн болцоог нь ашигламаар санагдаад байгаа хөөхгүй надад. Тийм шүү дээ. Харин тийм. Тэгээ сая энэ дээр ингэж техник технологи өндөр байшин хөгжөөд хөгжилд одоо хүрж байгаа хамгийн том орны жишээ бол Хятад улс. За техник технологи ингээд өндөр байшингийн хөгжлөө дагаж явбал бид нар Хятад шиг л болно. Яг нь Хятад тийм бүжилдэг гоё ч гэсэн бид нар Хятад хүмүүсийг ингээд яагаад ч юм те дургуул байгаа гэдэг. Гэтэл Хятадууд бол энэ дэлхийн хамгийн муухай юм хийдэг, хамгийн сайн юм хийдэг ийм хүмүүс.
Аан жишээ нь би одоо Хятадд амьдрах гэвэл би Хятадд юу ч амьдрахгүй. Ягаад тэгэхээр сайн мөө бүх юмнуудыг мэддэг учраас. Тэгэхээр техник технологийн хөгжлөө балбах юм бол бид нэг Хятад шиг тийм хөгжилтэй улс болно. Айгуу гой замтай шүү дээ Хятад чинь тий. Айгуу гой өндөр өндөр байшинтай дэлгүүртэй. Гэхдээ одоо хүний хөгжлийн талаар аваад үзэхэд энэ дэлхий дээр одоо нэг аялагчдын blacklist-д Хятадууд л толгой зогтдог. Газар шүлсээ хайдаг гэхин нойлд орохоор нойлын цаасыг хулгаалдаг мулгаалдаг гэл тий. Ингээл нэг тийм энийг ийм илүү төвтэй юм байл авчи гэсэн зам тий. Тэгэхээр бид нар яг тэр технологийн хөгжлийг дагаад ингээд 100% хөдөлмөрөөр нүдэж амьдруул Хятад шиг болж болно. Бас Япон шиг болж магадгүй тий. А гэтэл Канадад өндөр байшин одоо манай хотод байхгүй. За тэгээ бүх хүмүүс нь дээд боловсролгүй эдгэх дээд боловсрол олохын төлөө ерөөсөө чармаадгүй техникум янз бүрийн курсүүддээ сураад хурдхан шиг ингээд ажил дээр гараад ажил хийх сонирхолтой. Гэтэл тэр хүмүүс манай Монголын магистр төгссөн мундаг залуучууд миний хажуугаар ингээд арахтаа хизээч уучлаарай хажуугаар чинь зүрий гэж хэлэхгүй л гарна. А хурал мурал дээр бол магадгүй тий. Тэгэхэд эндхийн зүгээр л ингээ мөнгө гуугаад ингээ сууж байгаа энэ чинь ядуу хүмүүс бас байгаа шүү дээ. Мөнгө гуугаа сууж байгаа хүмүүс хүний ажгаар өнгөрөхдөө excuse me гэдээ өнгөрдөг байхгүй. Тэгэхээр ингээ заавал өндөр зам өргөн тэр зам өндөр байшин машингаас гадна тий энэ соёлын хүмүүс яагаад сурсан гэвэл энэ ном үн дээр ингээ бичиж хүн болгон тарааж ухуулаг материал одоо нөгөө сонгууллаар яадаг үлээ дээ. Хаалгач нүдэд юм өгдөг штеп. Яг тэрүүшгээ ингээ хаалга нүдэд биднэрт Улаанбаатар хотод ингэж амьдрын шүү. Танах одоо ар хангаас нүүж ирсэн юм байна тий. За танаа энэ Баянзүрх дүүгээр ийм ийм үзэр үйлчлэгний газар байдаг шүү. Ийм дэлгүүр байдгийн шүү. Та Улаанбаатарт ингэж амьдраараа гэж ном өгчих хэрэгтэй байгаа байхгүй. Харин тийм ээ. Одоо манай Монгол дүүргүүд байгаа. Улаанбаатар хотын өөрийн захиргааны газар гэж байгаа. Тэгээ би одоо Улаанбаатар хотод өөрөө очихоор бас яг тгий гэж бодгоо. Тэгээд бас тэр амьдарч байгаа усуд маань бас очоод тэр нөө дүүрэг дээр оч. Би өөрөө Баянзүрх дүүргийн иргэн л те. Одоо дүүргийн оршин нутгийн одоо оршин суугч байгаа юм. А тэгээд би суугч төрөч гэдэг юм уу? Тэр дүүргийнхаа тамгийн газар очоод би дүүргэдээ хэрхэн яаж амьдрах вэ? Дүүргийн маань соёлын төв, дүүргийн маань юу маань хаана байдаг вэ? Гарын авлага авъя гэд очих юм бол надад өгөх болов уу гэж би бодоод байгаа байхгүй. Өөр гараад хайр авчих. Яста гоё хариулт хэллээ нэр. Яа тэгвэл хүмүүнлэгт ингэжсэн байхгүй юу? Манай ангид яг надтай айлах уянгагийн нэртэй охин байсан. Багаасаа хаана нэгэд нэг Европын орнд хар жоохносоо ингээд ээж аавгээ дагаж амьдраад тэгээд шууд тэр орныхын хэлээр уунгэрч хэлээдээ уунгэр хэлээр ингээд хэлд орсон. Тэгээд бичиж мэдэн сурцсан. Тэгээд яг Монголоор ярьдаг. Тэгээд ингээд сургуульд ирээд ингээд кириллээр уншиж сурж байгаа байхгүй юу? Амир хөрхэн лекцээ ингээд уунгэр англиар биччихдэг. Тэгээд кириллээр ингээд уншиж сураад тэгээд жоох айлхтай ярьдаг. Тэгэхдээ тэр хүүхэд баян ялгуурлан гадуурхалтанд ордог байсан байгаа байхгүй юу? Би одоо ингээд ойлгоход ингээд Баянзүрх дотор очоод ингээд Монгол хүмүүс, Хятад хүмүүс мөмсгээ баах юм бичсэн байсан гэсэн. Тэгээд ингээд очоод хүмүүс хийдэг ингээд асуусан чинь бичсэн байгаа зүгээр наа чи ингээд хэлсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр мөнгөд Монгол хүн болгон юм болгоныг мэдчихэж байгаа гэж боддог амар сонио. Тэ? Юуруусо нөгөө гадаад хүмүүс эн чинь олон соёл байхгүй юу? Ингээд өөр газраас ирсэн хүмүүстэй харилцаж сураагүй. Манай Монгол нөгөө зочломтхоо гэдэг нь хайцсан бүү мэд. Тэгэхээр нөгөө хүн мэдхгүй болол асууж ивэл энэ өөр газраас ирсэн одоо багада гадаад төсс. Одоо бидний хүмүүс тийм шүү дээ, тий. Тэгэхээр тийм хүмүүсийг ингээд хүлээж аваад ингээд сайхан яах ямар ч юм байхгүй. Тэр чинь одоо гадуурхалт шүү дээ. Шууд л ингээд үүтэй хоридтэй хүүхэн бараг л маяг хэлжин гэж боддог тийм шүү дээ. Тэгэхээр нөгөө энэ хүмүүсийг нөгөө хүлээж авч нутгшуулах тийм нөгөө юу Монгол төрөөсөө байхгүй. Хурц ирэх хүүхэн амьд ингээд. Тийм хөтөлбөр байхгүй. Тэгэл би хошшоогийн жүжигчдийн л ингээд нөгөө замналаа өөртөө ярьдэн шүү дээ. Амар зовсноо л яриад байдаг байхгүй. Улстай байж үлссэн гэл тийм. Бүр ингээл амар зовоол автобусны мөнгөхгүй гэл ингээл яриад идэг. Өдөнөөс очсон оюутан. Тэгэхээр тэднээс ингээд арга замгүйгээр тэр сургууль одоо илсүүлчихэж байгаа зү тэр хүүхдүүдийг. Тэгээд тэр хөдөөнөөс авчираа тэр хүүхдүүдийг хаа гэж одоо тэгж төлбөрийг авч авчирсан юм тий. Тэгэхээр тэрий чи ингээд нийгэмшүүлэхгүй л Улаанбаатарт ингээд шууд хайчдаг байгаа байхгүй. Тэгээл нөгөөдөл нь одоо тэгэхэд энэ сая мөнгөө яаж зарцуулах вэ гэж байгаа. Тэгэхэд нөгөө хөдөөнөөс ирсэн хүүхдүүд чинь мөнгөө яаж зарцуулахаа мэдэхгүй болохоор шууд л ингээ үрчтэн гэсэн шүү дээ. Тансаглал. Тийм тэгэхээр нөгөө Монголд яг ингэж яг амьдрах талаар одоо тэр мэрэгжил зэрэгжил гадаад хэл мэлээ болоод тий. Улаанбаатар хотод амьдрах талаар тий. Тийм амьдрах талаар. Тэгвэл манай хотын дарга чинь ингээ гялгар уутмууд хийгээд ирсэн шүү дээ тий. Дээр үе хотын дарга.
тогныг ялгаруулмал тэр биш байгаа байхгүй тий. Тэгээд тэг энэ хамгийн гомдлыг дээр яриад байгаа юм байна. Энэ сэтгэлгээг л өөрчлөх гээд байгаа юм шүү дээ тий. Хүн таалагдахын төлөө ингээл одоо амар бодож шумхтаал ингээл яг манайхаа одоо нөгөө тийм юмд бүр амар дуртай болчиход байгаа байхгүй юу? Ой охин юм яруу сонсдог тий. Зүгээр ингээл нэвтрүүлэгч ингээл сууж байсанд орвол жоон секси хөтлөгч гарч ирээ яруу сонсдог ч юм уу тий. Энэ бол бүр үнэхээр тийм шүү дээ одоо энэ хандлтуудыг үзэхэд тий. Ой охид хүүхнүүд ингээл гарч ирсэн юм их хүмүүс аягүй сайн үзээд байдаг. Тэгэхээр энэ дээр нөгөө нэг энэ ялгуурлан гадуурхал тахгүй юу? Ялгуурлан гадуурхал чинь заавал өнгөт арьстай хүмүүстэй байдаг юм биш. Энэ ялгаж байгаа аахгүй чи яг гоё хувцтай гоё хүүхэн байна гэвэл жоохон одоо орлого морлог өндөрлөхгүй дээ тий. Тэгэхээр чи тэр хүнтэй гоё харьцаад нөгөө нь жоохон ядруу хувцтай хүний сонсохгүй юм гэсэн үг шүү дээ. Ер нь бол. Аа тэгээд бас өөр ялгаа манай энэ олны танил хүмүүс аягүй их ингэж боддог. Өөрийгөө ялгагдчихагаа хүндэтгэл гэж андуурдаг. Энийг би бүр аюу олон удаа бодоод нэр ярих юмсан гэж бодож исэн. Жишээ нь би нэг мундаг сэтгүүлч юу хөөсөж исэн байхгүй юу? Хостыг. Ингээ би Монголд амар хайртай ингээл намайг хараад ногооны үнэ хямдруулдаг одоо худалдаачид те. Яг ингээ зам гарах чахад одоо намайг хараад зогсож өгдөг, хаяа үнгүү хүргээд өгдөг, таксиний жолооч молооч те. Энэ бол миний одоо Монголдо идэлж болох ганц жаргал маргал гэж бичсэн байсан. Тэгээд надад бол энэ хүндэтгэл биш, ялгуурлан гадуурхал. Яагаад олны танил хүнд зам тавьж өгөөд уянгаа явхаар зам тавьж өгөхгүй байгаа юм? Тий? Аа тэгээд тэр ногоогоо хямдруулах, мямдруулах тийм сэтгэлтэй болвол тэр сайн дурын одоо ядуу хүмүүст хоол ингээд бэлддэг тийм байгууллагад аваачаад өгч хөлдөө. Заавал яагаад тэр мөнгөтэй шүү дээ. Олны танил баян хүн ногоо авах мөнгөтэй байхад тэр чинь долгинод байгаа байхгүй юу? Манайхын тэрийг өөрсдөө ингээд мэдхгүйгээр тэр хүмүүсийг бас ингээд өөгшүүлдэг. Аа тэгээд тэрийг далимдуулж олны танил хүмүүс жишээ нь эмэгтэйчүүдийн баяраар одоо Мартин 8-ны тоглолтуудыг маш их хийдэг тий. Би бол анхандаа энийг нөгөө жоохон бахтаа бол тийм л юм бах гэж боддог байсан. Одоо бид нар нөгөө 90 цаг хүрлээ гэдэг шиг тий. Ойлгоод ирэхээр үнэхээр тийм чадaltaй мундаг зуучи юм бол зүгээр үед тоглол та зүгээр л тоглол үзэн шүү дээ хүмүүс. Одоо энэ дэлхийн одууд зүгээр үед тоглож байгаа гэдэг. Өнөөдөр International Women's Day-д зориулаад тоглолт хийж ийн үү дэлхийн одууд үгүй байгаа тий. Тоглолтоо 2 жилийн өмнөөс зарлаад одоо Адел Европ тоглоно гэхэд бид нар очиж үзэж байгаа биз дээ. Яг л үнгээр тийм л ингээд уран бүтээлч од болвол зүгээр ч гэсэн үед зүгээр тоглож явах хэвээр. Тэгэхээр нөгөө манаа ингээд одоо яг эргээд тэр яриалогоо ингээд буцаад ороход хүндэтгэл ялгуурлан гадуурхалт хоёрыг бас амар ялгах хэрэгтэй. Надад бол олны танил хүнийг хараад зам тавьж өгж байгаа хүн бол өөрийгөө л хүндэлж ингэж байгаа болохоос надад бол муухай санагдаж байгаа байхгүй. Тийм л зам тавьдаг бол бүгдэнд нь зам тавьж өг. Тэр чинь ингээ хүний ёс, замын хөдөлгөөний дүрм тий. Аа тэгээд хаалга нээж өгж байгаа бол олны танил хүнд хаалга нээж байгаасаа илүү ядруу хүүхдэд тэрсэн ээж хүл гарга хүнд хаалга онгойлгож өг. Тэгэхээр манайх ингээд өөрийн мэдлгүй ингээд юм долгинж байгаагаа мэдхгүй ялгуурлан гадуурхагдж байгаагаа мэдхгүй хүмүүс өөр дээр нь бизнес хийж байгаагаа ингээд мэддэггүй. Тэгээ ингээд ч юм яа дэ эмгтэчүүдийн баярын юм чинь тэр баяраараа ганц баярлахад та нар одоо юу яриад байгаа гэсэн нэг хэсэг байгаа. А тэгээд баярлаад ингээд тэр өдрийг одоо жишээ нь Канадад яаж өнгөрүүлж ийн гэвэл эмгтэчүүдийг ингээд яг энэ өдрөөр ингээд өөртөө байгаа сайхан муугаа бүх юмаа олонд ингээд дуугаа хүргэх өдөр гэж байгаа байхгүй юу? Дуу хоолоогоо тий. Тэгэхэд би өөртөө өнөөдөр Мартин 8-ны хурал дээр өчтөр ингээд манай хотод маш олон монгол залуучууд ирэхийг хүсдэг. Энэ тал дээр хэрвээ ингээд одоо манай хотын дараа туслах би маш их баяртай байна гэдээ бас хилээд амжичихж байгаа байхгүй юу? Энэ бол миний Мартин 8-ноор хийсэн одоо миний хувь нэмэр. Би дуу хоолоогоо өргөцсөн. Тэгэхээр энэ бол дуулах өдөр биш байхгүй юу? Дуулж цэнгэх өдөр биш. А би энэ жаа гэр бүлэрээ эхлээд усаа сураад ажил төрөлтөө ингээ сайхан амьдарч байна. Гэтэл хүмүүс надаас яаж ирэх вэ? Яаж ирэх вэ гэд асуугаад ахад чинь би энэ дуу хоолойг энд нэг хүнд хүргэх хэрэгтэй зүгтэй. Яг үгүй би бийс гарч чадахгүй юм чинь. Тэгэхээр би тэр өдөрт ингээ амар баяртай байхгүй хотын дарагтаа ингээ нүүр тулаа ярих та тий. Амар бол Монгол оюутнууд танаа юу юм бид сурмаар байна штэ. Та нар энэ дээр ингээ туслал бийлээ үнэхээр их баярлана гэж хэлсэн. Тэгээд тийм яг энэ шиг дотроо бодож байгаа юмнуудаа ингээд би биндээ хэл. Аа тэгээд тэр баярлуулахын тухайд яагаад зөвхөн Мартин амьнар ээжигээ баярлуулж байгаа. Заавал таны ээж чинь баглаа цэцэг авч ийж баярлд юм уу? 100 цэцэг авч ийж баярлд юм уу? Ганцхан сарнаа өдрө болох үг. Тэхээр зарим нь сарнаа авах мөнгөгүй гэд. Тэгвэл балын харандаагаараа цаасан дээр сарнаа зураад ээжд өгчих өдрө болгон. Тийм биз дээ. Бид нар өдрө болгон ээжигээ баярлуулчаад 3 сарын 8-нд тэрнийхэн тухай ярьж явах хэрэгтэй өдөр.
өдрийн цагаар гэрэл гэгээтэй тий. Түүнээс хойш дуулах өдөр биш. Дуулах юм бол бид нэр маргааш тэр өдрийг мартах учраас дуу хоолойгоо өргөж явах ёстой. Тэгээ би ингээл хүмүүс ингээл баглаад цэцэг барайл ингээл манай одвол ээж мэждэ өгч ин л доо. Тэгэхээр нөгөө нэг амьдралын боломжгүй хүмүүс чинь ийм болж ижил ээж хаа ачиг хариулт юм байна гэж бодно тий. Гэтэл ээж чинь хизээч чамаас хариу нэхгүй чи өдрийн болгон сарнаа өг чадахгүй бол нэр балын харандаа байгаа үед тий. Одоо арай тийм ялуу биш хэлгүүлээ тий. Балын харандаагаа цэцэг зурлаа. Тэгээд тэрийг ингээд ээжээ би танд хайртай өглөө болох ингээд өгөөд байх юм. Тэрний чинь төлөө Мартин 8-наар заавал яагаад ингэдэг тий. Тэгээд сайн нөгөө хүмүүс ингээд би ээж болоод ч гэсэн ээжийг амар хайрласан гэж ярьдаг. Би бас ээж болсон. Би өрөөсөө тгээгүү. Тэгээд би тэрүүн дээр өөртөө баярлалаа. Яагад гэвэл би ээж болоогүй байхдаа ч ээжийг өдр болгон боддог. Ээжтэйгээ аягүй сайн харилцаа холбоотой байдаг. Би хүүхдтэй болсноор ээжигээ илүү өрөвдөөгүү. Мм. Миний амьдрал ингээ улам гоё ингээ үргэлжлээд ингээ явж байгаа. Тэгэхээр өдөр болгоны амьдралаа л ингээл би биндээ гоё зориулчихын тэрийг онцгойлон ингээ тэмдэглэж байх шаардлага байхгүй шүү дээ. Өсөртүүлээд. Тийм. Тэгэхээр ийм байна. За за манай уянга маань хэвээ маш хэрэгтэй зүйлсийг бас ярьлаа. Тэг хэрвээ уянгаг би болцоотой болвол дахиад нэг подкастнда урьж хоёлоо бас нэг сайхан буу халыг жуутж байна. Тэ. Тэгээд та бүхэнд бас сонсож байгаа уусуудад бас таалагдсан байхаа. Тэгээ бас нэгийг бодож хоёрыг тунгаасан байхаа гэж бодож байна. Тэгээ өнөөдрийнхэн подкастыг би яг энд хүрээд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд дараа дахиад уянгатай хэрвээ уянгагийн маань цаг зав нь таарах юм бол дахиад нэг сайхан ярилцаад тэгээ бас нэг хүмүүст бас нэг хамгийн гол битүүрийг хэлэх гээд байгаа юм аа л нэг монголчуудад маань Монголд байгаа одоо тэр болгон Канадад очиж чаддаггүй тэр болгон бас хараад байдгүй анзаарад байдгүй а гадны нутагт очихороо л бид нэ эн чи ийм байж тэ гэж ойлгож авдаг зүйлсүүдийг бас нэг уянгатайгаа бас нэг сайхан ярилцаад бас нэг хүмүүст бас ойлгуулмаар байна. Тэр дундаа энэ залуучуудад өсвөр үеийнхэнд бас ойлгуулмаар байна. Тэ? Тэгээ дараагийн чи хоёрын бас подкастер хэрвээ орох юм бол энэ өсвөр үеийнхэнд яг энэ залуучуудад бас нэг тэ нэг зааж зөвлөсөн амьдрал тэр болгон сургуульт нь тэр болгон аав ээж нь тэр болгон заагаад өгдгүү. А тэгсэн мөртлөө Канадууд шивэдүүд бүр ингээм амьдралынхаа хэвшил болцсон юмны талаар ярьж энэ залуучуудтай ярьж хэлж өгмөр тим сэдвэр хоёлоо подкаст хийвэл ямар вэ? Юу гэж бодож байна? Болгүй яах вэ? Тгий. Тэг. Тийм шүү дээ. Яагаад гэвэл одоо нөгөө бид нарыг бас үзэж байгаа, сонсож байгаа хүнддэгдэг бидний доод үеийнхэн маань тий. Ээж аваасаа сонсох юм ба бидрээс сонсно гэдэг бол бас их гоё боломж гэж бодож байна. Тэгэхээр тгий тгий би цаг гаргана. Тэгэд хамгийн гол нь яагаад Яагаад би энийг хэлж байгаа вэ гэхээр чи одоо бид чинь ингээл 30 гараал нас 30 гараа явж байна. Тэгэхээр чи бидний энэ одоо 18 хүрж байгаа, одоо 16, одоо 20 хүрж байгаа энэ залуучуудад бид нар маш сайн хэлж энэ амьдралд ингэдгийг шүү гэдэг хэлж өгөх ёстой усуд бид нар юм билэ. А хэрвээ намайг 18 хүрж байхад, намайг 20 хүрж байхад энэ 30 таа усуд энэ 40 таа энэ ах ихчнэр юм уу бусдууд ингээл хэлсэн бол ингээл хэлсэн бол би соёлын шокд ядаж орохгүй тий бас нэг алдсан алдаанууд маань баг байх байсан баг гэж би боддог байхгүй. Тэгэхээр энэ дүүнэртаа энэ амьдрал дөнгөж хүл тавьж байгаа энэ улсуудтай хоёлоо зориулж бас нэг дахиад дараагийн подкаст би хиймээр байна. Окей, тэгээ гоё санаа байна. Баярлалаа. За, за ингээд өнөөдрийн подкастыг энэ түрээд өндрлээ. Дараагийн подкастераа эргээд уулзъя. Баяртай. За баяртай. Тэгээ манай үзэгчд Балын харамд ал байхад ээжигээ баярлуулчихна шүү дээ. За улмаартын 8 биш. За. За.